Өмнөх хонтой харьцуулаад харахад хар тамхитай холбоотой гэмтрийн гаралт 4.5 дахин, за харин хар тамхины хэрэгт холбогдсон хүний тоо 5% өссөн байна. Ихэвчлэн 18-аас 35 насны залуу хүмүүс энэхүү хэрэгт холбогдож байгаа. Сүүлд 20 холбогдогчтой хар тамхины хэргийг илрүүлэн шалгаж байна. За хамгийн сүүлд гэх юм бол манай байгууллага тагнуулын ерхий газартай хамтраад хар тамхины 10 хэрэг илрүүлсэн байгаа. Тэгээ нэг юм хэрэгт бол 20 гаруй хүн холбогдож шалгаж байна. За хэргийн нөхцөл байдлаас ингээ харахад бол ерөнхийдөө илүүсэн хэргүүдийн хураагдсан хар тамхины төрлөө бол бодис нь болохоор синтетик төрлийн хар тамхины бодисуд хураагдсан байгаа. Тэгэхээр энэ хэрэг одоо мөрдөн байцаалтын ажиллагаа цаашаа өргөжлөө шалгаж байгаа болохоор цааш нь илүү үзүүлэх ярих боломжгүй байна. Өнөөдөр хар тамхи мансууруулах бодистой тэмцэх олон улсын өдөр төхөж байна. Мансууруулах бодисны хор уршигыг иргэдэд таниулах арга хэмжээг Чингис хаан олон улсын нисэх буудлаар зохион байгуулсан. Мөн агаарын хил дээр хар тамхины эсрэг хэрхэн тэмцэж байгаа талаар мэдээлэл өгсөн юм. Сургагдсан өнөрч нохойг ашиглан иргэдийн ачаа тээшэнд хар тамхи бусад хоройтой бараа байгаа эсгийг шалгаж байна. Энэ аппаратаар наривдсан шалгалт хийхэд ухаан зорчигчийн гидсэн дотор байгаа, хоол босруулах эргэн дотор байгаа тийм ээ, шулуун гидсэн дотор байгаа, эсвэл биеийн гадаргуудаа нууцсан байгаа хар тамхи мансуулах бодис болон өөр бусад хоригдсан хязгаарсан барааг 100% илрүүлж таних боломжтой ийм аппарат байгаа. Энэ аппаратаар одоогор Монгол улсын 3 томоохон боомт, Сэлэнгийн Алтан Булаг, Замын Үд, Буянтухай боомтууд бүрэн хангагдсан байгаа. Энэ Буянтухай манай Чингис хаан олон улсын нисэх буудлын дээр 4 нохо ажиллаж байгаа. 4 ээлжиндээ 4 нохо ажиллаж байгаа. Нэг ерсэр нь 5 нохо ажиллаж байгаа. Тэр бүх маань 24 цагийн турш энд ажиллаж байгаа. А улсын хэмжээнд бол нийт 28 нохо хил гадийн бомбууд дээр эрс нохоогоор одоо хар тамхи мансууруулах төсөв төлөвлөх гоц эдгэр зүйлийг олж илрүүлэхэд бол ажиллаж байгаа. Мөн орж ирж байгаа ачаа бараг эрентгийн аппаратаар харж хянаж байгаа. Хар тамхи бол ногоон өнгөөр ялгарч харагддаг гинэ. Энэ одоо өмнөх бичлэгүүдийг би ингээ ухрааж үзэж байгаа. Одоо энэ ингээ 2015 оны 15 оны 6 сарын 21-ний өдрийн бичлэгээр үзсэн. Энэ нь болохоор одоо ингээ шилтэй юм байгаад байгаа. Энэ одоо хүнсний зүйлтэй юм. Тэгэхээр энэ одоо ингээ нэгтралтай юмнууд нь болонгот хар тамхи бол одоо ер нь ногоон өнгөтэй хар ногоон өнгөтэй тийм а металл цитал тиймэрхэн юмнууд бол болонгот ингээд цэв цинхэр өнгөтэй хөх цинхэр өнгөтэй тийм энэ одоо энэ бол хүнсний юм байна хүнс Галийн ерөнхий газар 48 электрон камерыг ашиглаж хяналт хийж байна. Иргэдийг анх онгоцноос буухаас эхлээд нисгээс гарах хүртэл бүгд нь хянаж байгаа гэсэн үг. Олон улсад хар тамхины хэрэгт холбогдсон хүнийг царайгаар нь таних төхөөрөмж энд ажиллаж байна. Одоо хамгийн сүүлийн 4 царай таних систем байж байгаа. Царай таних системээр орж ирсэн одоо дата баазд байж байгаа иргэн орж ирэх юм бол за манайх л бол шууд онлайнаар энэ камер өөр дэрэсээ одоо имейлэр болон бусад байдлаар манай дээр шууд зургийг харьцуулалтын аргатайгаар хүргэж ирчдэг. Урд нь хар тамхины хэрэгт орооцож ирсэн ийм сэжигтэй бүртгэлтэй байж байгаа болсод царайгаар нь таних системээр орж ирдэг байх ч шатаа. Хилээр орж ирж байгаа хар тамхины дийлэнх нь урд төршөөс нэвтэрдэг нь агаарын тэврэхэн хар тамхиг хэрхэн илрүүлж хяналт тавьж ажиллаж байгаа талаар дэлгэрэнгүй үзүүллээ. За иргэдэд анхааруулхад танихгүй хүний ачаа бараг авч явахгүй байхыг цагдаагийнхаа онцгойлоо анхааруулж байлаа. Үгүй бол та олон жилийн ял сонсдог хар тамхины хэрэгт орж болзошгүй юм аа.